Voy, amore, trattaci, mettimi. За сайн байцхан уу? Өнөөдөр бүгдээрээ Kendall Jenner-ийг хэлгэсэн cosmetic болон яг plastic surgery гэхээр яг мисийн болон мисийн бус ажилбаруудын талаар ярих болно. За би тэгээд амар олон юм цуглуулсан, амар олон бичлэг үзсэн, амар олон зураг одоо харж цуглуулсан. Тэгэхэд зарим нь болохоор яалтчгүй хэлгэсэн үнэн, а зарим нь болохоор яг хинж батлаагүй Kendall хэлгэсэн гэдэг хэлээгүй, ямар нэг юмч бимж батлах зүйл байгаагүй, зөвхөн хүмүүсийн таамаг гэдгийг бас ойлгож юм шүүлтүүртэй үзээрэй. Тэгээд эхэлцгээе. За, Kendall-ийн хамгийн анх хэлгэсэн агуулга нь болохоор rhinoplasty буюу хамрын агуулга байгаа. За, энэ агуулгаа 2012-13 оны хооронд одоо эхний удаага хэлгэсэн. А, Kendall болохоор одоо хажуунаас харахад үргэлж юм өндөр гоё хамартай байсан. А, гэхдээ урдаасаа харахаар жоох юм өргөн хамартай байсан. Тэрийгээ ингээд одоо яг энэ голын ясаа зөксүүлээд бишэд ингээд хугалуулад тэгээд буцаж нийлүүлээд жоох нарийнхан болгосон гэх юм уу. Тэг хамгийн анхны хамрын агуулгаанда 12-13 онд орж исэн байна. За, тэгжсэн наа дараа нь дахиж нэмж нарийсгсан бэлээ. А, дахиж нэмж энэ ясаа нарийсгахдаа үзүүрийг нь бас дээш өргөсөн бэлээ. Үзүүр нь бас нарийсаад тэгээ сайн харуул, хамрын нүх нь бас хажуунаасаа арай жоохон өөр харагдчихжээ. За, тэгээд хамрын одоо rhinoplasty хагалгааг болохоор одоо хамар дотор зүслэгтэй, гадна зүслэгтэй гэж хэдэм бэлээ л дээ. Тэгээ Kendall-ийнх болохоор яг эндээ ингээд зүслэгтэй байсан харагдчихжээ. Тэгэхээр хамрын агуулга нь ер нь бол бат гэсэн үг. Яг зургнуудын сайн харуул яг эндээ зүслэгтэй сорвинд тод харагданаа. А, бас яг хамрын агуулга хийлгэсэн гэдгийг батлах нэг зүйл болохоор Kendall-ийн ихч Khloe Kardashian нь штэ. Тэр болохоор бас өөригөө хамрын агуулганд орж исэн гэдгээ ингээд хүлэн зөвшөөрсөн. Тэг би ингээд хамраа инсулжсан гэдээ өөрөө ярьж исэн. Тэг Kendall-ийн одооны хамар Khloe-гийн одоо засуулсан хамартай хэлбэр нь ер нь аягүй төстэй. А, гэхдээ Chloe-г хагалгаа хийлгэхээс өмнө бас Kendall-ийн анхны хамар хоёр нь хоорондоо бүр юрдөөсөө төсгөө шал өөр хоёр байсан. Одоо тэгэхээр хоорондоо төстэй болсон гэхлээр хоёр одоо Chloe, Kendall хоёр хоёулаа хамрын хагалгаа хийлгэсэн болж тарж байгаамаа. Ер нь бол одоо ингээд бараг хоёр удаа хамрандаа ингээд мис үргэсэн байна. За, тэгээд rhinoplasty хагалгаа нь болохоор одоо Hollywood-ийн яг одуудын хийлэгдэг ханшийн хамгийн дээд үнэнүүдийг би одоо хилээж явна. 20 сая доллар буюу 70 сая орчим төгрөг болж байна. За, дараагийн хагалгаа нь болохоор eyebrow lift эсвэл botox. За, eyebrow lift гэдэг нь болохоор хөмсг өргөх ажилбар. За, ер нь бол би lift, botox, filler гэдэг үгнүүдийг аюулгүй ашиглана. Lift гэдэг нь болохоор өргөх гэсэн үг, а, filler гэдэг нь болохоор дүүргэх гэсэн үг. Одоо томруулах, дүүргэх, хонгоож байгаа эсгүүдийг дүүргэх, эсвэл ингээд уруулыг томсгох ч юм уу, тийм одоо утгатай. Харин botox гэдэг нь болохоор булчин ажиллагаагүй болгоод ер нь ингээд хөлдөөн гэсэн үг юм уу? Тийм утгатай байгаа шүү. Тэгээ eyebrow lift гэхээр хөмсг өргөн гэсэн үг. Тэгээ хөмсг өргөх ажилбар хийлгэсэн мэлээ. Тэг яг энэ одоо өсвөр насны үеийнхэн одоо зургуудыг харах юм бол хөмсг болон давхраа нүд хоорондын зай айгүй ойрхон юм, шахуу харагдана, нүд нь илүү гүн. А, тэгсэн чинь одоо болохоор ингээд хөмсг нь өргөгдсөн, давхраа нь илүү тод. Тэгээд ямар ч хооронд дах зай айгүй уртсан мэлээ. А, гэхдээ энэ нь болохоор одоо биеийн жин хасах үед бас яг ийм одоо өөрчлөлт нүүрэн дээр ирж болдсон юм байна л да. А, гэхдээ Kendall бол үргэлж юм туранхайгаараа биеийн өөх багтаа байсан. Тийм болохоор Kendall бол яг биеийн өөх хасагдсны улмаас нүүрэн тгийж өөрчлөгдөн гэсэн юм бол байхгүй. Дээрэс нь одоо нөгөө нэг одоо нас бие гүйцэн гэж ярьдаг шүү дээ. Тэгэх хөх урган тэг ингээд царай одоо нүүрний өөх хасагдна масагдна гэдэг тийм. Бас яг тэрүүгээрээ glow up хийгдээд ингээд хүмсэг хүмсэг өргөцсөн болов гэхэр бас үгүй. За, тэгээд анх болохоор татгах юм ботоксоор нөгөө нэг хүмсгөө өргөжсэн юм шиг үлээ. Одоо энд нь ингээд тариа тариад нөгөө ажилтдаг булчингийн ингээ хөлдөөгөөд агшааж чахаар одоо энэ булчин маань агшаа тэг хүмсэг дэше өрөвдөж одоо ирж болдог гэх юм уу. Тэгэд тийм одоо ажилбараар хүмсгэн дэше өрөвдсөн юм шиг үү эхний ээлж нь. Тэгээ сайн харуул жоохон дээр дор өрөвдсөн байгаа. Тэгжээс наа дараа нь яг миссийн аргаар буюу одоо үсэндээ зүслэг хийлгүүлээд илүүдлээрсээ ахуулаад нөгөө Foxy Eye гэж хэлдэг штэ. Яг тийм ажилбар одоо хийлгэсэн юм шиг байгаамаа. Тэгээд яг нөгөө одоо хийгдэх одоо зүслэг нь яг үсэн дотор хуйхан дээр хийгддэг болохоор нэг хүмүүст харагддггүй, мэддэггүй юм шиг байна лээ. За, тэгээд eyebrow lift-ийн одоо хамгийн дээд үнэ нь болохоор бас 20 сая доллар буюу 70 сая төгрөг. Харин botox-ийн үнэ нь болохоор 50 сая доллар буюу 17 сая төгрөг орчим юм уу? За, дараах нь болохоор нүдний гадна талын сэтэлгээ. За, энэ маань яасан бэ гэсэн чинь Kendall үнэ нь болохоор яг юм almond самар шиг юм бүртээ нүдтэй байсан чинь энэ нь өөрсдөө яг юм муур шиг юм гадагшаагаа юм өргөгдсөн болсон байсан. Энийг болохоор нүдний гадна талын сэтгэлгээ гэж бас дүгнжилээ. Яагад гэвэл зөвхөн eyebrow lift хийгээд өргөхөөр
нөгөө нэг одоо энэ доотлын энэ гэсэн татагдж байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд яалтчгүй ингээд томорцсон бэлээ. Тэг эсвэл магадгүй зурган дээр ингээд жоохон ингээд ахуулж яснаа дараа нь ингээд нүдээ зүгээр томоор нээсэн гэж магадгүй л дээ. Тамирцсан ийм мессеж илбар хийлгсэн байж магадгүй гэж хэлээ. За тэгээд энэ нүдний сэтгэлгээний үнэ нь болохоор хамгийн үнэтэй дээр 100,000 доллар. Тэгэхээр 35 сая төгрөг орчим. За дараагийн ажилбар нь болохоор buccal fat removal эсвэл buccal fat reduction гэдэг одоо хоёр ажилбар байна. За buccal fat гэдэг нь болохоор яг хацрын энд байдаг өөх одоо бишаа өөх гэж хэлдэг. Энийг одоо бүр мөсө ахуулсан эсвэл багсгасан. Би болохоор бас энийхээ өөхийг ахуулжсан. Тэгээд нэг 30% нь аваад 70% нь үлдээлөө. Тэгээ миний нүүр юм Европ нүүр биш юм Ааз нүүр болохоор яг бүгдийг нь авчвал арьс унжин гэдэг хэвчээсэн. Тэгээ би дерма эстетик дээр 5,500 ахуулчихсан. За тэгээд яг энэ buccal fat removal гэдэг одоо ажилбарыг болохоор ер нь айгүй олон одууд хийлэгдэг. Кендл, Бела Хадид тэгээ ер нь амар олон одууд байгаа. Тэгээ энийг ахуулснаар одоо хүний биед ямар царайнд ямар өөрчлөлт гарах вэ гэхлээрийг ингээ ухаад авцсан юм шиг ер нь амар юм шанаа хэсэг энэ ирүүний яссыг айгүй тод харагдаж өгдөг. Тэгээ модельуд одоо европын модельуд ялангуяа тийм одоо тийм царайны хэлбэрт айгүй дуртай гэж байгаа байхгүй юу? Тийм болохоор кендл одоо нөгөө нэг жоохон хүүхдийн дээр болцгор царайгаа арилгахын тулд энэ өөхөө ахуулсан гэж хэлээ. За тэгээд энэ ажилбар нь болохоор бас 100,000 доллар буюу 35 сая төгрөг гэдэг юм байна. За дараах нь болохоор jawline-а хэлбэртэй болгосон. Jawline гэдэг нь болохоор ирүүний одоо энэ хэсэг. Тэгээ энийг одоо филлерээр гэ бүр тод харагдуулаад тэгээд магадгүй эсвэл одоо уцаар татуулаад ч юм уу тэг өмнөх шигээ яг юм өмнө нь болохоор жоохон юм сул одоо минийх шиг тэгээ одоо болохоор яалтчгүй бүр ингээ вакуумдаад ингээ сороод авцсан юм шиг тийм болцсон байсан. Тэгэхээр jawline-а тодтогох тийм одоо одоо мессийн бус ажилбар хийлгсэн байж магадгүй гэж хэлээ. Филлер тэгээ утас татуулах ч юм уу. За тэгээ эдгэрийн үнийг ойролцоогоор 100,000 доллар буюу 35 сая төгрөг гэж байгаа юм аа. Дараагийнх нь ажилбар нь болохоор lip filler эсвэл lip lift. За lip filler гэдэг нь болохоор одоо нэг уруулыг дүүргэхтэй одоо тийм уруулаа одоо бумгаар дүүрэн болгох. А lip lift гэдэг маань болохоор хамарны дор зүслэг хийгдээд одоо уруул хамар хоёрыг ойртуулах ажилбар гэх юм уу. За тэгээд ажиглаад тахад кендл ер нь бол 2020 оноос биш э 15 настайгаас хойш нийтлэн уруулаа уруулнда филлер шахуулж байгаа харагдсан байлээ. Тэгээ өмнө нь болохоор доотлын уруул нь болохоор яг юм болцгаар дүүрэн, харин дээдлийн уруул нь доотлохоос хэд их нэмгэн байсан. Ялангуяа инээж байгааг нь харуул дээдлийн уруул нь ингээ байхгүй болцдог. Тэгээ шүднүүд нь ингээ бүхэлдээ гардаг. Одоо тэгсэн чинь шүдэн ч ингээ инээх үед нь баг гардаг болсон. Тэгсэн дээдлийн уруул нь айгүй том харагддаг болсон. Дээрээс нь филлер хийлгэснийхаа хажуугаар уруулаа дээд уруулаа бас ингээ давуулж хүрээлж боддог гэх юм уу. Тэгээд нөгөө эмчийн бичлэг үзсэн чинь кендл болохоор нөгөө нэг lip lift буюу уруулаа өргөх мэс ажилбар хийлгээгүй. Яагад гэвэл тэр ажилбарыг хийлгэх үед нөгөө нэг одоо инээж хахад гарч байгаа шүд байгаа штэ. Тэрний хэмжээ бүр ихсэх байсан гэж тэгжилээ. Тэм болохоор зөвхөн lip filler хийлгэсэн байна гэж тэгсэн. За тэгээд 2015 оноос хойш одоо lip filler хийлгэсэн гэхэр чам 8 жилийн хугацаанд ер нь бол ойролцоогоор 30,000 доллар буюу бараг 100 сая төгрөг орчмыг уруулынхаа филлерэнд өгсөн байна 8 жилийн хугацаанд. За дараагийнх нь ажилбар нь болохоор cheek filler эсвэл cheek implant гэж байгаа байхгүй юу. За cheek filler гэдэг маань одоо шанааны яс те монголчууд угаасаа өргөн шанааны яс тааштай. Европчууд болохоор эндээ ингээд одоо филлер хийлгүүлдэг уруулнд хийдэг филдэг одоо ийшээ хийдэг. Гэтэ мэдээж уруулнд яг адилхан филдэг ийшээ хийхгүй л хальта жоохон өөр бүтц мөттэй байдаг бах. Тэгвэл ингээд зөөлх юм байхгүй дээ. Тэрийг би сайн мэдэхгүй байна. Эсвэл имплант гэж аахгүй. Имплант гэдэг нь болохоор яг юм зориултын гадны бие одоо юм хэлбэртэй гэдний гадны бие оруулаад суулгуулсан гэсэн үг. За ингээд яг филлер үү имплант үү гэж бичлэгнүүд судлаад үзсэн чинь ер нь бол имплант гэж тэгж явах шиг байсан. За 2018 онд анхны имплантаа хийлгэсэн байна. За тэгжсэн нь 2022 онд яг тэр имплантныхаа хэлбэрийг нэг одоо сайзаар томруулад одоо солиулсан гэж тэгж байгаа. За тэгснээ ягаад филлер биш вэ гэхэлэр филлер ингээ хийхээр хизээч ингээд одоо дээшээгээ нүдрүүгээ доошоо хатарлуугаа тэгж гоё уусаж ингээд суусан жигд нэг тийм харагддаггүй мэн л да. Харин имплант болохоро яг л юм зориултэй болохоор яг юм өөрийн юм шиг ердөөсөө овоож товоож тэг хиймэл харагдахгүй яг ингээ уусцсан маш сайн суусан юм жигд харагддаг гэж хэлээ. Тэм болохоор имплант гэ бас эмчнэрийн бичлэг байсан. За тэгээд яагаад ингээд имплант суулгаад байгаа юм бэ гэсэн чинь одоо кендл жам 96-95-ных гэхээр 27-8-тай тий. Тэгээд 30 төгөж явж байгаа модель хүний хувьд 30 төгж байгаа гэдэг ер нь бол хөвширж байгаа гэсэн үг юм байлээ.
Тэгээд ингээд аль болох ингээд залуугаараа царайгаа авч үлдэхийн тулд те ингээд иймэрхүү ажилбар хийдэг гэж байгаа хгүй юу. Ингээд арьс нь ингээд сулраад нимгрээд ингээд унжуул ер нь хөвгш харагдана. Харин ийм дүүрэн байвал залуу харагдана гэдэг. Тэгээд чек имплант суулгасан гэж ийлээ. Тэгээд чек имплант болохоор амар зүслэг хийгддэг гэсэн. Тэгээд чек имплант ахуулахар ер нь аягүй илт мидэгдэг гэж аахгүй арьс нь шууд унжиж мунжаад харин томруулахар болохоор ердөөсөө тийм хүндрэл одоо байдгүй гэсэн. Тийм болохоор ямар ч сан хоёртоо томруулсан юм шиг үлээ. Би болохоор хараад нэг ялгааг нь мэдрээгүй. Яг тэр эмчнэр мэмчнэр өөр гадаад YouTube-д хараад бол хилээдсэн томорцсон байна энэ төргээд. Тэсна. За чек имплант хийлгэчтэй. Тэгээ энийхээ өөхийг ахуулчлаа. Одоо ирүүнийхээ ясыг бүр татдагчлаа. Тэ. Тэгээ татуулж матуулчлаа. Тэгжсэна. Яг хүмсэг хүмсгөө өргөчтөө. Тэгэхээр ер нь аль бүр маш ийм татуулсан V нүртэй харагданаа. Одоо харагдаж байгаагийнх нь нууцуд бол инэ гэж байгаа байхгүй юу? За тэгээ татсарандаа имплант хийлгэхээр ер нь бол нүдний доод хэсэг жоохон унждаг гэсэн ялтчгүй ингээд одоо гадны бит ороод ирсэн жоохон тодорхой хэмжээний жим байгаа доош арьс татагддаг энийх үед ялангуяа нүдний доод өвчлээд гэж мэдэгддэг гэсэн. За тэгээ энэ ажилтны үнэ маань болохоор 15,000 доллар буюу 50 сая орчим төгрөг юм уу? 50-60 сая орчим төгрөг. За дараагийнх нь ажилтны болохоор Botox. За Botox болохоор нүдний гадна талдаа одоо яг энэ талдаа хүмсгнийхээ голдоо хилэгсэн гэдэг ч аахгүй юу. Тэгэхээр нэг ингэ инээх үед хамгийн хурцлээддэг хэсгүүдэрээ хилгүүл одоо энэ хэсгийн болч маань ажиллахаа болчоор инээх үед энэ чинь өрдөөс үрчихгүй, эндээ илгчүүл энэ чинь үрчихгүй, хүмсгөө зангидаг үед энэ чинь өрдөөс үрчихгүй гэсэн үг. Тэгэхээр үрчлээдхээ сэргийлж байгаа нэг арга гэж хэлж болно. 5-6 жилийн турш хилэгсэн гэдэг. Тэгэхээр ойролцоогоор ингэ дүгн одоо дүгнээ давхаар 25,000 доллар бишээ. Тий 25,000 доллар буюу бас л нэг 90 сая орчим төгрөг юм уу? За ингээд нүүрэндээ хилэгсэн ажилбаруудын хувьд бол баг ингээд болж гин. Дахиад нэг ажилбар байгаа. Энэ болохоор нөгөө нэг үснийхээ hairline, laser hairline гэлөө ямар ч сан үс одоо үсний энэ чухам байгаа штэ. Энийгээ яг ингээд лазераар жигд болгосон гэсэн. Гой духтаа харагдахын тулд гэх юм уу? Тий. Тэгээ энэ яг үнэ үгүй мэдэхгүй байна. Kim Kardashian бас яг одоо үснийхээ шугамыг бас ингээд гой тэгшхэн болгосон гэж хэлжилээ. Одоо би эндээ хийсэн ажилбаруудын талаар яриа. За хамгийн ихнийх нь болохоор liposuction буюу өөх сурулах ажилбар байна. За өөх сурулах гэхээр амар олон хүн гайхах магадгүй л дээ. Тэгсэн чинь нэг бичлэг үүсэн чинь ингэж байгаа байхгүй юу? Одоо өөх сурулах ажилбар чинь ер нь аягүй юм эрсдэлтэй, риск ихтэй, тий. Тэгжсэн нь ингээ өөх сурулах нэг ажилбараар одоо амиа алдчихсан хүмүүс байдгаа гэдгийгсэн чинь өөх ихтэй хүнээс илүү өөх багтай хүн өөх сурулвал тэр одоо хор нүлийн баг үүдэг гэсэн миний үтсэн бичлэгэн дээр. Тэгэхээр Kendall болохоор яг өөх сурулахад яг одоо боломжтой бийтэй гэж аахгүй яг skinny хэрнээ нөгөө дасгал хийгээд арилгаж чаддгүй тэр өөхнүүдээ сурулж авсан гэд эдгэрэлтэн ч хурдан ажилтнанч баг одоо хүндрэлэнч баг үүдэг гэж хэлжээ. Тэгээд за яаж мэдсэн бэ гэд тэгэхээр цаа чи 2014 онд нэг runway дээр алхаад тэгээд сэтгүүлүүд дээр Kendall бол одоо модель хахад хэтэрхий бүдүүн мүдүүн гэсэн гарч ихтэй мэдээлэлүүд гарч исэн. Тэгээд тэгсэн чи бас хүмүүсийн ярьж байгаагаар Kendall одоо энэ биеийн байдлаараа 17 паунд жин хасах хэрэгтэй гэд тийм мэдээнууд гарсан баггүй юу. Тэгсэн чи 2015 онд буюу ганцхан жилийн дараа Kendall Victoria's Secret дээр амар өөр биет болоо гараад ирсэн гэд бүр гизийн бүр ингээ вакуумдад аваад бүр ингээ сорцсон юм шиг. Тэгснээ нөгөөний гоян дээр байсан целлюлит дээр даахгүй болсон. Бүр маш туранхай гинт гараад ирсэн ганцхан жилийн дотор. Тэгээд одоо мэрэгчлэтнүүд эмчнэр тэлсвэл нөгөө нэг YouTube рогтууд хэлэхдээ нэг жилийн дотор ингэж амар өөх хасна гэдэг нь бол баг боломжгүй гэж аахгүй юу. Тэм болохоор Kendall ингэж өөх сурулах нэг ажилбарт орсон гэдэг ч байгаа. Хүүс дээрээ тэгээ гойныхаа ур тайтал дотор талтаа орсон гэдэг хэлээ. Тэгээ 2014 оны тайзан дээр алхаж байхдаа гойны хоорондоо зайгүй байсан бол Victoria's Secret дээр зайтай болсон билээ гэж тэгжсэн. Тэгээд яг өмнөх зургуудыг хараад байхад ер нь аль юм жоохон шулуун бийтэй. Тэсэн чи одоо Kendall яалтчгүй бүр ийм бийтэй болсон. Айгүй өргөн тааттай ингээд амар нарийнхан бэлхүүстэй болсон. Тэгээд өөх сорлуулахын хажуугаар sculpture body filler хийлгсэн гэж байгаа байхгүй юу? Энэ мань яадаг вэ гэхээр нэг уруулд хийдэг филлер одоо тэгээ энэ минь хийдэг филдэг биэнд хийдэг гэсэн үг. Хийлгсэн гэж магадгүй гэж байгаа. Ташаа машаандаа хийлгсэн гэж магадгүй гэж байгаа байхгүй юу? За тэгээд өөх сорлуулах ажилбарын үнэ болохоор 20,000 доллар буюу 70 сая орчим төгрөг болж байгаа маа. За дараагийн ажилбар нь болохоор butt filler эсвэл butt implant. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр өгзөгний filler болон өгзөгний бас ингээд
гадны бий тулгсан гэсэн үг. За энэ маань бас яасан бэ гэсэн чинь одоо 2015 онд тийм амар бол одооных шиг тийм бүгштэй байгаагүй гэдэг ч аахгүй юу. Тэгснэ 2017 оны Met Gala дээр нөгөө нэг Asap Rocket ингээд явсан штэ. Тэгээ тэрэн дээр ингээд бүгсэн гарцсан палаж өнгөцсөн тэрэн дээр гинт аймаг бүгстэй болоо гараад ирсэн гэд хүмүүс тэгчээсэн. Тэгээ Kendall бүгсэндөө юу хэлсэн бэ? Тэгээд одоо юу гэдэг анханасаа юм туранхай дэ биеийн өөхлөлт багтаа байсан хүн гинт яг зөвхөн өгзөг хэсгэрээ тэгж юм одоо өөхтэй булчин нэмэх боломжгүй бус цэцгэний өрдөөс үжин нэмээгүй байхад махад гояараа дуцаарааг байхад бүгсээр ингэсэн байна юм хэлсэн байх энэ төр гэдгийг хэлсэн. Бат филлер эсвэл бат имплант гэж магадгүй тэгжээ. За бат имплант хийлгсэн бол гадуур нь бас одоо биенийхээ өөхөөс аваад имплантынхаа гадуур бас өөх сулгуулсан байх гэж хэлээ. Тэгэхээр яг юм одоо өөрийнх нь натурал юм шиг харагдчих магадгүй. Аль эсвэл бат филлер гэж байгаа байхгүй. За яагаад вэ гэсэн чинь Kendall одоо Kardashian-ы гэр бүлийнханд нэгцэл хийдэг тэ одоо гоо сайхны ажилбаруудыг хийдэг юмч яг ингээд модель хүүхэд бүгсэнд нь филлер хийж байгаа тийм бичлэгээ цацсан. Тэгэхээр Kendall гэсэн ажилбарт орсон байж магадгүй гэж байгаа байхгүй. Өгзөндөө филлерлэгсэн эсвэл өгзөндөө гадны бит сурсан. За тэгээд Brazilian Butt Lift гэдэг нэг ажилбар байдаг шүү дээ. Биенийхээ өөхийг соруулад бүкс рүү гээлэгдэг. Энийг болохоор бас амар олоодод хэлгсэн Khloe Kardashian, Kim Kardashian, Nicki Minaj угаасаа хэлгсэн байх гэж бодож байна. Тэгээд Kendall тэгвэл яагаад хэлгэж жолоог юм бэ гэсэн чинь Kendall бол яг бүкс рүүгээ өөх шилжүүлэн суулгах хэмжээний хөөхтэй биш байсан гэдэг ч аахгүй юу. За дараагийн ажилбар нь болохоор хамгийн сүүлийн ажилбар breast implant. Энэ маань болохоор одоо хөхний имплант хийлгсэн гэсэн. Хөхөндөө одоо силикон гэж ярьдэн штэ бид нар яриа сурцсан шиг хөхөндөө имплант хийлгсэн гэдэг ч байгаа. За өмнөх зургуудыг харуул Kendall ялтчгүй юм жижиггүй хөхтэй маш жижиггүй хөхтэй байсан. Тэгжсэн чинь одоо гинт ингээ хөхөнд томроод ирсэн. Тэгэхдээ ердөөсөө би бол угаас хийлгсэн гэж бодож байгаа. Яг гэвэл Kendall одоо хөх ургах нас нь аль хэдийн өнгөрцөн байсан штэ. Угаасаа л ингээд амар илт мэдэгдэж байгаа байхгүй юу. Тийм болохоор хийлгсэн байх. Тэгээд Тэгжсэн бас хөхний имплантынхаа гадуур өөх шилжүүлэн суулгасан гэдэг ч аахгүй. Тэгжээс нөгөө нэг яг ингээ өөрийн юм шиг яг гоё хэлбэртэй харагдаж байгаа гэдэг жилээ. Тэгээд маш жижиг хэлбэртэй имплантыг сонгож хийлгсэн байх гэж ийлээ. Тэгээ бас тэр нь бол миний хувьд бас үнэн байх. Яг одоо Kendall шиг юм биеийн өөхтэй дотор гадар өөх маш багтаа хүнд имплант хийлгэхээр ер нь тэгэж харагддаг айгүй ховор. Тийм болохоор гадуур нь өөх суулгасан байхаа гэж яасан. За энэ ажилбарын үнэ болохоор 20 сая доллар буюу бас 70 сая орчим төгрөг болж байгаа юм аа. За тэгээ Kendall шиг харагдахын тулд Kendall-ийн хийлгэсэн бүх ажилбаруудыг хийлгэхийн тулд танд нийт 215 сая доллар буюу 750 сая орчим төгрөг танд хэрэг болох нэ. За миний сая хийлсэн бүх ажилбарууд болохоор би аягүй олон бичлэг үзэж одоо цуглуулсан мэдээлэлүүд зарим нь үнэн баг, зарим нь худлаа баг, зарим зүгээр хүмүүсийн таамаг би яг хийлгэсэн гэж өрдөөсөө гүтгээгүй. Магадгүй үнэхээр насны ирэхээр тэгээд гоёлоо өөрчлөгдсөн байж магадгүй, эсвэл үгүй ч гэж магадгүй. Надад бол хийлгэсэн ажилбарууд нь одоо ингээд хараад байхад ердөөсөө юм хиймэл харагддаггүй. Яг гоо чүд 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 гоо ингээд хэмжээгээ мэдрээд мэдрэмжтэй хийлгэсэн юм шиг санагдаж байна. Тийм тэгээд ямар ч сан нөгөө нэг Black China энтер шиг амар ингээд хэтрүүлсэн те. Эсвэл нөгөө Pamela Anderson л үү? Тэр шиг хэтрүүлэг болохоор ер нь бол гайхгүй хаал гэж бодож байна. Тэгээд гол нь хөвчрөхөд иймэрхүү юмнууд нь яаж ил харагддсан бол сайн мэдэхгүй л юм. За тэгээд дараагийн бичлэн дээр бас хэнийг оруулмаар энэ бичээрэй. Bye.